Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийнхөө байгаль нийгмийн орчин хичээлдээ орцгооё. Өнөөдрийн хичээлийн маань зорилго өөрийгөө бусдад танилцуулах, гэр бүлийн зураг дээр аав, ээж, ах, эгч, дүү нарын зургийг зааж нэрийг нь хэлэх. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Би та нарт өөрийгөө танилцуулъя. Миний нэр Хулан гэдэг. Би 3 настай. Энэ бол манай гэр бүлийн зураг. Би аав, ээж, ах, эгч дүүтэйгээ ам бүр зургуулаа амьдардаг. Энэ бол миний аав. Миний аавын нэрийг Бат гэдэг. Харин энэ бол миний ээж. Миний ээжийн нэрийг Энхээ гэдэг. Энэ бол миний ах. Миний ахын нэрийг Болд гэдэг. Харин энэ бол миний эгч. Миний эгчийн нэрийг Билээ гэдэг. Энэ бол би. Миний нэрийг Хулан гэдэг. Харин энэ бол миний дүү. Миний дүүний нэрийг Бэлмүү гэдэг. Найзууд аа, та нар өөрийгөө болон гэр бүлийн гишүүдээ танилцуулж чадсан найз, Хулан найз бэлтгэлтэй байна. Хүүхдүүд ээ, өөрийгөө болон гэр бүлийн гишүүдээ танилцуулж сурцгаая.